нийслэлийн лавлаа мэдээллийн 1800-1200 тусгаар дугаар нь иргэдэд нийслэлийн нутгийн захиргааны байгууллагуудаас үзүүлж буй төрийн үйлчилгээ, үйл ажиллагаа болон коронавирус халдвар буюу COVID-19 сар тахлаас урьдчилан сэргийлэхтэй холбоотой мэдээллийг одоо 24 цагийн турш өгч тасралтгүй түргэн шурхай өөрчлөлтийн үзүүлэн ажиллаж байна. 2021 оны 12-р сарын 2-ны өдрөөс 12-р сарын 8-ны өдрийн хооронд дээрх тусгаар дугаарт нийт 2021 иргэн хандаж мэдээлэл авсан байна. Нийт хүлээлгийн дундаж хугацаа 10 секундтайгаар иргэнтэй ярьсан дундаж хугацаа 1 минут 43 секунд байна. За, нийслэлийн мэдээ Facebook хуудсны чатботод одоо нийт 31 иргэн хандаж мэдээлэл авснаас одоо оператор ажилтнтай 10 иргэн, автомат хариулагчаас 21 иргэн мэдээлэл авсан байна. Иргэд дархлаажуулалт юм болон ковидын шинжилгээний байршил, одоо ажиллах цагийн хуваарьтай холбоотой нэрвчсэн мэдээллийг нийслэлийн лавлагаа мэдээллийн 1800-1200 тусгаар дугаар болон нийслэлийн мэдээ Facebook хуудсны чатботоос одоо авах бүрэн боломжтой байна. Томоохон зах худалдааны төвүүдэд 13 төрцөг, одоо ихтэй сургуулиудад 17 явуулын баг ажиллаж байна. Та өөрт хамгийн ойр альц зэгт очиж одоо дархлаажуулалтанд хамрагдах бүрэн боломжтой бөгөөд дархлаажуулалтын одоо ажиллах цагийн хуваарь нь өглөө 9-өөс оройны 20 цаг хүртэл ажиллаж байна. Өчигдөр буюу 2021 оны 10-р сарын 8-ны өдөр нийслэлийн хэмжээнд 1-р тунд 76, 2-р тунд 150, нэмэлт сэргээх тунд 4663 иргэн буюу нийт 4889 иргэн дархлаажуулалтанд хамруулсан байна. Вакцин жуулт эхлснээс хойш нийслэлийн нийт хүн амын 1-р тунгийн хамрагдалт 79.3% явж байгаа бол одоо 2-р тунгийн хамрагдалт одоо 71.6%, нэмэлт тунгийн хамрагдалт нь 37.9% байна. Нийслэлийн засаг даргын тамгын газрын нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төвөөс төрийн 48 байгууллагын 461 одоо үйлчилгээг иргэн хуулийн этгээдэд үзүүлж байгаа бөгөөд 2021 онд нийт 1,482,606 үйлчилгээг иргэн хуулийн этгээдэд үзүүлээд байна. Төрийн үйлчилгээний шат амжилтлог бүрдүүлэх, бариг бичгийг багасгах, тавигдах шаардлага стандартыг өөрчлөх, төрийн байгууллага албан тушаалтны дарамт шахалт болон үйлчилгээ үзүүлэх явцад гарч буй хүндрэлийн талаар жижиг дунд үйлдвэр худалдаа эрхлэгч, иргэд, одоо аж ахуйн нэгж байгууллага болон мэрэгжлийн холбоо төрийн бас байгууллагын оролцоог хангах зорилгоор одоо нийслэлийн лавлагаа мэдээллийн 1800-1200 тусгаар дугаараар одоо иргэдийн санал хүсэлтийг авч байгаа юм байна. Ажилтг Улаанбаатар болонд хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлэн та бүхэндээ Улаанбаатар театрын талаар сонирхолтой сурвалжлахыг яг одоо хүргэе. Пабло Пикассог нэг ресторан байхад нэг их баян авгаа намайг зураатах хэдчээс амаг өгөлийгсэн байл л. Тэгэн гут хэдхэн минутын дотор ингээл гэлсэн өгдөг чинь зурчаал хэд ин гэсэн чинь 35,000 паунд гэсэн байл. Тэр үед л их л мөнгө, маш их мөнгө нэгсч. Тэгсэн нөгөөх нь уурлаад баах та одоо 5 минутын дотор ийм их мөнгө нэхэд ахтай яа юм бэ гэсэн байл л. Тэгсэн чинь нөгөөх нь би 20 жилийг яг ингэж зурхын төлд зарцуулсан юм аа, тэгэхээр ийм үнэтэй байна гэж хэлсэн гэсэн. Тэгэхээр уран бүтээлчдийн зарцуулсан он жилүүд яг тэр одоо яа буцсан уран бүтээл гарах хүртлээ тэрнийхээ тижэл нь одоо ихэнх юм уу юм болж идэг. Тийм болохоор одоо манай Улаанбаатар театрын уран бүтээлчдийн 15 жилийн энэ одоо хамтын хөдөлмөр өнөөдөр үн цэнийг бий болгож байгаа гэж одоо би бодож байгаа. Ер нь бол дэлхийн том хотод бүгд театртай, тэр театрынхаа одоо чансаагаар тэр хотуудыг үнэлж яадаг. Манай одоо хоёр хөршигтэл хоёлаа одоо нийслэлтэй маш том театруудтай, тэр нь бол одоо улсынхаа нүүр царай нь болж яадаг. Тэгэхээр нийслэлийн нүүр царай болохоор театр байхын тулд мэдээж бидний одоо хөдөлмөр улам их нэмэгдэнэ. Бид энэ дээр одоо бас их сэтгэл хөдлөн энэ одоо хотын нэр төрийг дэлхийд, Азад одоо батлахын тулд хичээнг ажиллах болно гэж бодож байгаа. Улаанбаатар театрын хамт олны одоо өнөө хүртэл хийсэн уран бүтээлүүд их олон талтай. Ер нь сүүлийн үед хийж байгаа уран бүтээлүүд бол ихэнхдээ модерн чиглэлийн уран бүтээлүүд байгаа. Яагаад ийм модерн чиглэлийг сонгосон бэ гэхээр бидний хувьд болохоор одоо дэлхийн айлч өнцгөөс ирсэн нийслэлийг Улаанбаатарыг, Монголыг
ямар одоо соёлтой ямар улс вэ гэдгийг энэ Европ Азийн яг завсар байдаг улс ямар вэ гэдгийг энэ урлаг соёлоор бидний хийсэн уран бүтээлээр таниасаа гэж хүсэж байгаа. Орон нутгаас нийслэлд ирсэн хүмүүс ч гэсэн бас нийслэл хот минь Улаанбаатарын соёл иргэншил ямар вэ гэдгийг бас үзээсэй гэсэн ийм хоёр талын нийлбэрээр бид нэр тийм этник модерн чиглэлийн бүтээлүүд хийж байна. Мэдээж цаг үеийн айсаар энэ бол өөрчлөгдөх байх. Гэхдээ урлаг уран бүтээл бол одоо 50-100 жилээр яригддаг. Тийм тэрнээс ч урт настай байдаг. Тийм болохоор бидний одоо зорж байгаа энэ уран бүтээлийн жанр хэлбэр яг одоо өнөө цагтаага одоо үе үед ингээ тохироод явах урт настай байх тийм одоо чигийг барьж байгаа гэж хэлж болно. Сүүлийн 2 жил энэ аюулт өвчин дэлхийд одоо тархсны улмаас мэдээж дэлхийн одоо бүх уран бүтээлчдийн нэгэн айл бас манай театрын уран бүтээл төрхөндөө ингээд хоошлогдоод хоош тавигдсаар байгаа. Мэдээж одоо бид нэр сайхан ирээдүйд итгэж байна. Тийм болохоор ирэх 2022 онд их олон уран бүтээлийг төлөвлөсөн байгаа. Ялангуяа байнгын одоо тоглолттой байхаар репертуарыг бид нэр эрхэмлж байна. Энийн тулд бид нэр одоо өөрсдийн уран санд байгаа уран бүтээлүүдийг шинээр дэлгэрэн үзэгчдэд байнгын одоо үзүүлбэрээр тавих болно. Үүнээс гадна хид хідэн уран бүтээлийг бид нэр бас хичээн одоо үзэгчтөмдө төлөвлөхаар байна. Ер нь одоо театр тайзны урлагийнхан бол дэлгэцэд одоо урлагаа одоо хийсэн бүтээлээ үзүүлэх дургу байдаг. Ягагтгүй л одоо тайзан дээр хүн ирчих үзэгч ирэхээ больчно гэдэг утгаараа. Гэхдээ энэ одоо цаг үе тийм биш гэдгийг одоо харуулж байна. Тийм болохоор бид бас видеотой хосолсон одоо онлайнаар байх мөртлөө тайзан дээр байх ийм шин одоо уран бүтээлийг төлөвлөхаар бэлтгэж байна. Энэ одоо ирэх оны одоо эхэнд бид нэр ихэнх үзэгчтэй төлөвлөх болно. Энэ бол одоо манай үндэсний хөгжмүүдийн тухай. Ер нь бол Монгол үндэсний хөгжим өвөрмөц. Ер нь Азийн хөгжмийн төрлүүд их адилхан болохоор ер нь ихэнх нь энэ хөгжим Монголынх биш, ер нь морин хурал Монголын бусд нь биш гэж ярьдаг. Гэхдээ яг түүхийн сурвалжаар аваад үзэхээр одоо хамгийн эртний ятга Монголд олдсон байх жишээний ятганы одоо Монгол хатан солонгосчуудад ятга заасан Монгол хатны хөшөө байх жишээний эсвэл Европт байдаг тэр цимбал хөгжим Азийн Төв Азийн энэ замаар тээвэрлэгдээд урагшаага очсон байх түүхтэй байх жишээний энэ бол Йоочингийн тухай. Тэгэхээр Йоочин одоо Монголоор дамжиж Монголд хамгийн эхэлж дуурсан байх нь. Гэх мэтчлэн энэ сонирхолтой түүхүүдийг үндэсний хөгжмөртэй холбон хийсэн дээрэс нь бас орчин үеийн хөгжмүүдийг энэ үндэсний зэмсгүүдээр тоглосон ийм бүтээл ирхэм үзэгчдийг бас хүлээж байгаа. Ер нь хөгжмийн театр байна гэдэг бол бас их өвөрмөц. Яагаад гэвэл мэдээж уран бүтээлчд маань давхар одоо чадвар эзэмших шаардлагатай. Энэ нь болохоор юу юм бэхээр хөгжимчин хүн дуулдаг, дуучин хүн бүжгэлдэг. Иймэрхүү давхар одоо хэлбэртэй байдаг. Ер нь музыкальный театр гэдэг тэр утгаараа жүжигчтэй ч гэсэн одоо тэгж бэлддэг. Тэгэхээр манай уран бүтээлчд ч гэсэн бас одоо өөрсдөр ажиллах, өөрөөсөө шинийг олж хайх, олж нээх ийм ажил биднийг хүлээж байгаа. Энэ хүнд 2 жил уран бүтээлчд мэн бас одоо хоосон байгаагүй. Хуу хуухаа уран бүтээл дээр анхаарцгаасан. Ер нь бол мэдээж чуулга манай оркестр гэдэг утгаараа хамтарч нийлэх одоо тийм заавал тийм шаардлага байдаг. Гэхдээ бид нэр энийг одоо бас дижитал аргаар шийдсэн. Бидний хэд хэдэн одоо бүтээлүүд онлайн хэлбэрээр хийгдэж цацагдсан байгаа. Энэ нь болохоор гэр гэртээ тоглоод бичлэг студид нийлүүлж хийсэн тийм тоглолтууд үзэгчдэд бас төлөвлөсөн байгаа. Ер нь хайрцангуй одоо энэ цуглахгүй байсан энэ цаг үеийг уран бүтээлчдэд өөртөө ашигтайгаар эргүүлэх тал дээр
бид нар ч гэсэн бол талтласаа хичээж ажилласан хувь одоо хувийн ур чадвараа дээшлүүлэх гэсэн ийм ажил явсан. Ер нь манай одоо хөгжимчд манай бүжигчд эдгээр бол дандаа энэ модерн чиглэлийн одоо уран бүтээл хийдэг болохоор тэрэн дээр ч гэсэн анхаарч өөрийнхөө сонсох материалууд судлах материалуудаа өөрчилсөн байгаа. Ер нь бол бид нар бол их эрч хүчтэйгээр энэ Улаанбаатар театр гэсэн нэрээ хүлээж авч байгаа. Тэгэхээр биднээс бол одоо их нандин сайхан уран бүтээлүүд гарч ирэх юм үзэгчдэд хүрнэ гэдэгт бид нар өөрсдөө бол бүрэн итгэлтэй байна. Улаанбаатар театрын 15 жилийн ой одоо энэ жил тохиож байгаа. Хэдийгээр одоо энэ дугуй тоо биш ч гэсэн бидний өнөө хүртэл одоо хүндэлж бидний тоглолтод хүрэлцэн ирж бидний уран бүтээлийг одоо шүүж ярьж байдаг эрхэм үзэгчтэй айн баярын мэндийг нийт уран бүтээлчдийн өмнөөс нийт Улаанбаатар театрын хамт олонны өмнөөс одоо баярлсан талархснаа илэрхийлж айн мэндийг дэвшүүлээ. Ингээд бас мөр зэрэгцсэн нийслэлийн соёлыг одоо өндөр түвшинд гаргахаар хичээж яваа уран бүтээлчдээ уран бүтээлийн өндрөөс өндөр амжилтыг бас хүсэн ерөөё. Сайн байцгаана уу? Би нийслэлийн Улаанбаатар театрын лимп хөгжимчин Нэгмөр Царан байна. Бид бүхэн энэ жил энэ сарын 10-нд одоо энэ жилийнхээ үйл цагийн нээлтийн тоглолтыг одоо та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод одоо бэлтгэл ажил маань бараг 90% болсон байна. Тэгээд энэ хүү үйл цагийн нээлтийн тоглолт маань бол бас маш олон онцлогтой болж байгаа. Тэдгээрийн нэг нь юу вэ гэвэл Альберт Стравинскигийн Ариун аварын тахлах гэж одоо гайхалтай дэлхийн сонгодог болсон бүтээлийг бид бүхэн одоо үндэсний хөгжим дээрээ хөрвүүлэн одоо энэ хүү тоглолтондаа бас хэсгээс нь тоглож оруулах гэж байгаа. Энэ бол одоо Монголд одоо анх удаа Стравинскигийн Ариун авар бол анх удаа тоглохдог гэж байгаа. Мөн одоо манай хөгжим ангийн бүрэлдэхүүн маань бол Хангард найрал гэж үндэсний хөгжмийн одоо багсгасан найрал байгаа, камерны найрал байгаа. Тэгээ бид бүхэн бас энэгүү тоглолтонд одоо гитар, бэйс гитар, бөмбөр одоо төгөлдөр хуртаа одоо тийм амьд хөгжмийн цахилгаан хөгжмийн хамтлагтаа хамтарсан тийм бүтээлүүдийг бас тоглох гэж байгаа. Лимп хөгжим чинь миний хувьд бол ойрын үед сая өнгөрсөн сарын 22-нд, 11 сарын 22-нд одоо би өөрийнхөө бас тоглолтоо хийсэн. Улсын филармон дээр миний тоглолт маань бол дандаа мэрэгжлийн бүтээлүүд зөнхөлсөн. Одоо мэрэгжлийн лимп хөгжим зориулсан Монголын хэзүүнч болчтын болон гадаадын хөгжим зохиолчдын одоо том хэлбэрийн бүтээлүүдээс бүрдсэн тийм тоглолттой бол нэгэн сайхан тоглолт дууссан байгаа. Энэ хүн 10 болох тоглолтондоо бол би Уулын эзний агууд гэж бүтээлийг тоглох гэж байгаа. Явж хөгжиж юм бархууг юмд. Тэгээд энэ хүн Уулын эзний агуу гэдэг бүтээл дээр бол би юм 3 төрлийн лимп ашиглаж тоглоно. Манай Монголын үндэсний лимп хөгжмийн зэмсэг маань угаасаа өөрөө бол энэ 3 төрөл байгаа. Жижиг лимп, дунд лимп, их лимп гэсэн 3 төрөл байгаа. Тэгээд энэ 3 хөгжмийг би одоо энэ хүү бүтээл дээр ашиглаж одоо бас тэрхүү бүтээлийг хөгжмөдөх байгаамаа. Тэгээд их лимп нь бол арай бүдүүн дуутай. Дунд лимп маань бол одоо яг орчин цагийн бүх одоо бүтээлүүдийг одоо энэ дунд лимпээр бид бүгэн хөгжмөдөж байгаа. Энэ жижиг лимп нь бол одоо нарийнхан дуутай гэсэн. Одоо хөгжимчд, дуучид одоо бид бүхэн тоглолтоо та бүхэнд хүргэхийн тулд маш их бэлтгэл сургалтыг хийдэг. Тэгээд энэхүү тоглолтынхаа тэрний нэг айдал одоо энэхүү тоглолтоо ч гэсэн бид бүхэн та бүхэнд хүргэхийн тулд маш их бэлтж байна. Тэгээд тэр өдөр энэхүү тоглолт маань та бүхэнд бас таалагдна гэж найдаж байна. За сайн байцгаана уу? Намайг Бархуу гэдэг. Би нийслэлийн Улаанбаатар театрын яч хөгжимчин байна. За одоо бид нар тэртээ 2006 онд хамгийн анх одоо Улаанбаатар
чуулга байгуулагдаж тэр үеийнхаар байгуулагдж байсан. Би бол одоо яг хамгийн анх байгуулагдсаж байсан хамгийн анхны хөгжимчдийн нэг. Тэгээ өнөөдөр ингээ 15 жилийн ая болж байгаа. Одоо маш их сэтгэгдүүдэд маш их нэг бодлын багталтай, баяртай тийм байдаг. Аз жаргалтай байдаг. За яг 15 жилийн хугацаанд одоо ингээ ирээд байхад бид нар бол чамгүй их уран бүтээл хийсэн, чамгүй их одоо Монголынхаа урлагийг сурталчилсан, гадаа тоглолтууч хийжсэн, хөдөө орон нутгаар тоглолтууч хийжсэн, нийслэлийнхаа одоо манайхч нийслэлийн театр болохоор нийслэлийнхаа иргэд ард төмөнд төртөл одоо маш олон хэмжээний зорилттой тийм тоглолтуудыг хийжсэн байна. За ингээд 15 жилийн дараа бид нар ойгоо тэмдэглэх гэж байна. Улаанбаатар театрын 15 жилийн ой хүрээнд манайх одоо айн баярын тоглолт хийх гэж байна. Энэ бол одоо Colors of Mongolia гэдэг нэртэй. 12 сарын 10-ны өдөр одоо та бүхнийг урьж байна. Colors of Mongolia тоглолтын маань ирж үзнө үү гэж та бүхнийг урьж байна. Сайн бацхан уу? Та бүхэндээ энэ өглөөний мэндийг хүргэе. Улаанбаатар чуулгын бүжигч Номгом байна. Манай Улаанбаатар театрын бүжиг анги маань байгуулагдаад 10 жил болж байна. 10 жилийнхаа ойд бид бүхэн сая Рейд нэртэй уран бүтээлийн тайлан тоглолтоо хийсэн байгаа. Одоо бид бүхэн 10 жилийнхаа ойг ухтан 10 жил нэртэй лайв тоглолтоо 12 сарын 26-нд Юнишн болон ДДШ цугуудаар лайв цацагдана. 12 сарын 26-нд 19 цагаас та бүхэн хүлэн авч үзээрэй. Манай уран бүтээл маань сонгогдตก болон Archery Contemporary мөн Ethnic бие биелгээг чиглэлүүдээр уран бүтээлээ та бүхэндээ танилцуулах болно. Манай бүжиг анги маань 12 хүний бүрэлдэхүүнтэй. Манай бүжиг дэглэгч бол Монгол Улсын гавьяч бүжигчин Дашиачлын гэрэл байгаа. Манай бүжигийн багш бол Дашиачлын Баярт гэд хүн байна. Улаанбаатар театрын маань үйл цагийн нээлттэй үйл ажиллагаа тун утгагүй болох гэж байгаа. Та бүхэн маань хүрэлцэн ирж үзээрэй. Мөн 10 жилийн ойд зорилж байгаа бүжигчтэй болон театрынхаа бүх уран бүтээлчтэй энэ өдрийн мэндийг хүргээд баярын мэнд хүргье. Аж Ахисаг Улаанбаатар болон хамттай сүзэж та бүхэнд баярлалаа. Өнөөдрийн бид бүхний бэлтгэн үргэсэн Аж Ахисаг Улаанбаатар болон за нийслэл Улаанбаатар театр дээрээс та бүхэнд тодорхой сурчлага мэдээллүүдийг хүргэлээ. Ингээд өргөжлөл үзэж та бүхэн өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөртэй хамттай байгаарай. Улаанбаатар театр төлөөлж байна. Сэтгэлд хурсан бүхнээ сайхны мэндийг мэдэн нээж байна. Янжин сам бүхний өмнө мэхийн эслэн мэдчилж байна. Colors of Mongolia тоглолт 2021 оны 12 дугаар сарын 10-нд 19 цагаас Улаанбаатар театрын тайзна. Тоглолтод Монгол Улсын гавьяч бүжигчин Ганзорог, Эрдэнэцэг, Госолдуучин Дашним, Хийлч Дээгий, Бараа Мега болон үндэсний хөгжмөн Хангард Найрал Улаанбаатар театрын бүжигчид оролцсон. Улаанбаатар театрт тавтай морил. Дөрмгүй жолооч нар таныг бүхэн дулсаар байна уу? Болзошгүй аюулыг тасн зогсоох, эрүүл таатай орчинд ажиллаж амьдрах, сургууль орчмын аюулгүй байдлыг хангах зорилгоор замын хөдөлгөөний зөрчлийг мэдээлэх e-police application шинжлэгдлээ. Application-ийг татан авч суулгасны дараа гарын тусныхаа дугаарыг оруулж, ирсэн 6 оронтой тоогоор баталгаажуулан 3 хүндлэх зураг авч илгээж хүчит дарснаар зөрчлийн мэдээллийг илгээх боломжтой болно. Ирээдүйн хөгжмийн сайн сайхны төлөө, их хотын соёл, ирээдүйн хөгжлийн төлөө зөрчлийн эсрэг нийтээрээ тэмцээ.